Ой, чи нааш та. Чи яасан хүмүүжлэх юм бэ? Аав чинь чамайг ингэж хүмүүжүүлсэн юм уу? Томчууддаа ингэж ханддаг юм уу хайшин? Өөрсдийгөө хөндлөж чадахгүй байж ч. Энд байж. Уучлаарай. За, зүгээр дараа юм боломжтой яваарай за. За. Амаа. Яг мэдэхгүй чи. Ээ. Аа, дараа мэдээд явна шүү. Ойлгосон уу? Ойлголоо. За яв. Хичээл сурах чинь сайн байгаа юу? Сайн. За, хоёулаа нэг кантин очоод юм аваад явъя. Аа, баярлалаа. Ба тэрийг шалгах. Гэрээгээ зурж байгаа юм байна. Яагаад? Гэр бүлийн асуудал гараад хийж. Ямар гэр бүлийн асуудал? Ямар ч байсан. Юун гэр бүлийн асуудал вэ? Чи битгий тайлбар хэлээд бай. Би чамд нэг долоогын өмнө гэрийн даалгавар өгсөн. Чи өнөөдөр надад шалгуулах хэрэгтэй байсан заа юу? Чи ойлгож байна уу? Та ойлгох ёстой шүү дээ. Би ойлгохгүй. За юу? Чи ангиас гар. Нэ. Энийг аваад гараад тал. Зайл цаашаа. Күрээ, goodbye. Гэрийн даалгавар шалгуулаарай. За, гэрийн даалгавар хаан байна? Багшаа, гэрийн даалгавраа хийж чадсангүй. Яагаад? Өчигдөр нэг асуудал гараад. Ямар асуудал? Гэр бүлийн. За, дараагийн удаа нөхөж үзүүлээрэй за. За багшаа. За. Бусдын гэрийн даалгавар хийсэн үү? Хийсэн, хийсэн. За, 11-ийн ангийнхан мундаг шүү. Ее. Дууссан байна. За, эсвэл болж Болно. байна. Нөгөө миний хэлсэн хэмжээ хаана вэ? Би нөгөө бацааны дуудсан байгаа. За. Орж. За, миний цагс дээр хэмж харъя. За, зүгээр. Дахиад битгий мартаарай. За, сайн хүүхэд болно шүү. Чамд нэг хөл оршихгүй мянган муудаач өшөөч чадна.